нэг санал байгаа яаж орж байгаа вэ гэдэг талаар бас нэмээд тайлбарлачихвал. За төрийн хяналт шалгалтын одоо энэ хууль тогтоомжн дээр сайн мэрэгжлийн хяналт гэдгийг яригдлаа. Давхар олон нийтийн хяналт гэдэг дээр бас тодорхой төр өөрөө бас хийж чадахгүй байгаа хүний нөөцийн хувьд зохион байгуулалт мэрэгжлийн хувьд хийж чадахгүй байгаа зүйлээ. Төрийн бас одоо байгууллагуудад зарим чиг үүргийн бас хариуцуулах ийм одоо чиглэлээр бол одоо энэ хуулийн төслийн орж байгаа юу? Үзэл баримтлалын хувьд болон за их хуучин бол мэрэгжлийн хяналтын зарим чиг үүргийг тухайлбал хөдөлмөрийн хяналт аюулгүй байдлын чиг үүргийг байгууллагад өгж байгаад дараа нь прокурорын одоо саналаар тэрийг буцаага болчихжээ. Ихэвчлэн одоо нөгөө соён гэгэрүүлэх, за урьдчилан сэргийлэх гэдэг юм уу, мэдээлэх гэдэг энэ хяналтуудын уулан тэр чаддаг мэрэгжлийн чиглэлийн төрийн бус байгууллагын оролцоог татан оролцуулж, олон нийтийн оролцоог оруулах байдлаар энэ хяналт эрсдлийг хийвэл илүү их одоо зохистой гэж бол бас үздэг. Тийм учраас энэ талаар одоо энэ хуулийн дээр яг тусч байгаа юугүй юу гэдэг тал дээр тусуул их сайн байна. За, учрал сайд хариулъя. Учрал сайдын микрофон нэг нэ. За, өнгөрсөн парламентэд мэрэгжлийн нэгдсэн холбооны эргэцүүлэн байдлын хууль батлагдсан. Тэгэхээр мэрэгжлийн нэгдсэн холбооны эргэцүүлэн байдлын хуулиар нэмэгдсэн үртгийн албан татвар төлдөг чиглэл бүрээр нэг нэг мэрэгжлийн холбоо байгуулах ийм эргэцүүлэн боломжийг олгосон. Энэ хүрээндээ мэрэгжлийн холбоодууд байгуулагдаад мэрэгжлийн холбооны их хурлаа зохион байгуулад улсын дээд шүүхэд бүртгүүлэх ийм эрхцүүн зохицуулалттай. А тэгээ улсын дээд шүүхэд бүртгүүлсэн мэрэгжлийн холбоо байгуулагдсан тохиолдолд бол төрийн зарим чиг үүргийг мэрэгжлийн холбоо шилжүүлэх ийм боломж нээгдэж байгаа. Тэгэхээр засгийн газрын хэрэглэх газар дээр бид мэрэгжлийн нэгдсэн холбооны эрхцүүн байдлын хуулийг хэрэгжүүлэх ажлын хэсгийг байгуулад ажиллаж байна. Тэгэхээр цаашдаа бол одоо яг сонгодог мэрэгжлийн холбоодууд гэж нэрлэгдээд байгаа. Одоо жишээ нь үйлдвэрчний эвлэл, тусдаа хуультай байж болно, хуульчдын холбоо байж болно, өмгөөлөгчдийн холбоо гэдэг ийм мэрэгжлийн холбоодууд бий. Тэгэхээр энэ байгууллагууд бол цаашдаа төрийн зарим чиг үүргийг шууд шилжүүлэх авах ийм эрхцүүн бол боломжтой. А ялангуяа энэ салбарын хяналтын чиг үүргийг хэрэгжүүлж байгаа жишээ нь зарим салбар дээр одоо нэг 4-5 хууч мэрэгжлийн хяналтын чиг үүрэг хариуцж исэн байцагч нар салбарын яамдуудад ирсэн байна л та. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо ажлын ачаалж гэсэн төлөөлөө хүрдэг бүхэлдэн салбарын хяналтыг хариуцдаг. Тэгэхээр энэ хүмүүс одоо 3-4 нийлээ салбарын хяналтын чиг үүргийг хариуцж бүрэн чадахгүй байгаа. Тэгэхээр энэ хүмүүс удирдамжаараа хангаад энэ хяналтын чиг үүргүүдийг салбарын хяналтын чиг үүргүүдийг бол мэрэгжлийн холбоонд нь шууд шилжүүлэх боломж бол одоо салбарын сайдуудад олгогдсон. Тэгэхээр цаашдаа бол бидний хяналтын чиг үүргийг ялангуяа зарим салбар дээр энэ мэрэгжлийн зэрэг олгодог, сургалт хийдэг, тусгай зөвшөөрөл, лиценз олгодог энэ ажлуудыг бол ер нь мэрэгжлийн холбоонд нь шилжүүлээд явъя гэдэг ийм л зорилгоор энэ холбооны хууль, мэрэгжлийн холбооны хуулийг баталсан учраас цаашдаа бол яг энэ Эрдэнэт гишүүний хэлж байгаагаар энэ мэрэгжлийн хяналт, салбарын хяналт энэ чиг үүргүүдийг бол ер нь мэрэгжлийн холбоо руу шилжих рүү бид бол зохион байгуулалтаагаар үе шаттайгаар одоо явъя гэдэг ийм зорилгоор энэ холбооны мэрэгжлийн холбооны хуулийг хэрэгжилтийг хангуулж байгаа.